Танилцуулъя. Хүрл Баатарын мөнгө цул хүний эрхийн үндэсний комиссын гишүүн дэр дэвшигч 1974 онд Сүхбаатар аймагт төрсэн 46 настай эмэгтэй халах нөхөр хоёр хүүхдтэй хамт амьдардаг. 1982-аас 92 онд Сүхбаатар аймгийн Баруун Урт хотын 10 жилийн 2 дугаар дунд сургууль 1993-аас 97 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийг эрхцүүлж мэрэгчлэр 2004-аас 2007 онд Хүмүүнлэгийн ухааны их сургуулийг англи хэлний орчуулагч мэрэгчлэр 2015-16 онд удирдлагын академид төрийн өн захиргааны менежмент мэрэгчлэр 2016-17 онд удирдлагын академид төрийн удирдлагын магистр тус тус төгссөн. Ажилласан байдал 1997-аас 1998-д Сонгон Хайрхан дүүргийн шүүхийн тамгын газарт нарийн бичгийн даргаар 1998-аас 2002 онд хүчирхийллийн эсрэг үндэсний төвд хуулийн зөвлөхөөр 2002-аас 2009 онд хүчирхийллийн эсрэг үндэсний төвд эрхцүүлэн шинжилгээ хөтөлбөрийн зохицуулагчаар 2009-аас 2011 онд Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн бодлого дүн шинжилгээний хэлтэс референтер 2011-аас 2012 онд Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн сургалт сурчлагын хэлтсийн даргаар 2013-аас 2015 онд Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн захиргаа хамтын ажиллагааны хэлтсийн даргаар 2015 оноос одоо хүртэл Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн олон улсын гэрээ эрхцүү хамтын ажиллагааны хэлтэст ахлах референтер ажиллаж байна. Дараагийн нэр дэвшигч танилцуулъя. Ганбатын Нарантуя хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн дэр дэвшигч 1981 онд Улаанбаатар хотод төрсэн 39 настай эмэгтэй халах нөхөр нэг хүүхдтэй хамт амьдардаг. Төгссөн сургуулийн талаар танилцуулъя. 1988-аас 1998 онд Баруун Урт 1-р 10 жилийн дунд сургууль 1998-аас 2003 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийг эрхцүүлж мэрэгчлэр 1999-аас 2002 онд Монгол улсын их сургуулийн гадаад хэл соёлын сургуулийг орчуулагч мэрэгчлэр тус тус төгссөн. 2008-аас 2009 онд Мельбурний их сургуулийн хууль зүйн мастер, 2012-аас 2017 онд Австралийн үндэсний их сургуульд олон улсын нийт эрхцүү хүний эрхийн гэрээний хэрэгжлийн асуудлаар докторийн зэргийг тус тус хамгаалсан. Ажилласан байдал 2002-аас 2003 онд Либерал эмэгтэйчүүдийн оюуны сангийн хөтөлбөрийн зохицуулагчаар 2003-аас 2004 онд газрын тосны хэрэглэх газарт мэрэгчлэнээр 2004-аас 2012 онд хүний эрхийн үндэсний комист, референт, ахлах референт ажлын албаны даргаар 2012-аас 2017 онд Австралийн үндэсний их сургуульд доктор судлаачаар 2016 оноос өнөө хүртэл хараат тус шинжээчээр ажиллаж байна. Дараагийн нэр дэвшигч Дугрын Сүнжид хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн нэр дэвшигч. За 1977 онд Хинтэй аймагт төрсэн 43 настай эмэгтэй халах нөхөр хоёр хүүхдтэй хамт амьдардаг. 1983-аас 1993 онд Хинтэй аймгийн Өндөрхан хотын 1-р дунд сургууль 1994-аас 1998 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийг эрхцүүлж мэрэгчлэр төгссөн. 1998-аас 99 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуульд хууль зүйн ухааны магистр 2000-аас 2002 онд Холбооны Бүгдийн Герман улсын Людвиг Максимилианы их сургуульд олон улсын харьцуулсан эрхцүү мастер 2006-аас 2009 онд Холбооны Бүгдийн Герман улсын Людвиг Максимилианы их сургуульд хууль зүйн ухааны докторийн зэргийг тус тус хамгаалсан. Ажилласан байдал 2002-аас 2003 онд Шинжлэх ухааны академийн философи социологийн Социологи хүний эрхийн хүрээлэнгийн хууль зүйн судалгааны төвийн судлаачаар 2003-аас 2012 онд нийслэлийн өмгөөлөгчдийн зөвлөлийн гишүүн өмгөөлөгчөөр 2005-аас 2012 онд хөгжлийн төлөө төв төрийн бас байгуулгын гүйцэтгэх захирлаар 2009-аас 2014 онд хууль зүйн яамны хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газрын даргаар 2014-аас 2015 онд хууль зүйн яамны төрийн захиргааны удирдлагын газрын даргаар 2015-аас 2017 оноос ерөнхийлөгч хамгийн газар Иргэдийн оролцоо төслийн зохицуулагчаар 1998 оноос одоо хүртэл удирдлагын академийн эрхцүүлэн тэнхмийн багш, ахлах багш, дэд профессороор 2017 оноос хууль зүйн дотоодын яамны яам шинжлэх шивсарын хөгжлийн агентлагийн хамтарсан иргэдийн оролцоо төслийн зохицуулагчаар тус тус ажиллаж байна. Дараагийн нэр дэвшигч Жаргал сайхны хунан хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн нэр дэвшигч 1979 онд Дорногов аймагт төрсэн 41 настай эрэгтэй халах эхнэр хоёр хүүхдтэй хамт амьдардаг. 1987-аас 1997 онд Орос Монголын 3-р сургууль 1999-аас 2003 онд Йотвиш Лорандын нэрэмжит шинжлэх ухааны их сургууль төр эрхцүүлэн ухааны бакалавр 2003-аас 2006 онд Йотвиш Лорандын нэрэмжит шинжлэх ухааны их сургууль төр эрхцүүлэн ухааны магистрийн зэрэг хамгаалсан. Ажилласан байдал 2005-аас 2007 онд хууль зүйн дотоодын яамны хууль зүйн бодлогын газар гэрээ эрхцүү хамтын ажиллагааны хэлтсийн хүний эрхийг Хүний эрхийн ханх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын албан тус тус мэрэгчлэр ажиллаж байсан. 2007-аас 2011 онд
Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, хууль эрх зүйн үйлчлэгийн хүртээмж ба хүний эрх төслийн зохицуулагчаар 2011-2013 онд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр эрх зүйн чадварыг нэмэгдүүлэх замаар ядуурлыг бууруулах нь төслийн зохицуулагчаар 2013-2016 онд Partners Provel компанид хуульчаар 2016-2017 онд нээлттэй нэгэн форум эрх зүйн чадварыг дээшлүүлэх төслийн зөвлөхөөр 2016-2017 онд Монголын хуульчдын холбоонд гадаад харилцаа хамтын ажиллагааны хилцээний дараа 2017-2019 онд Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгчөөр тус тус ажилласан. Дараагийн нэр дэвшигч Батцыгийн Инколт хүний эрхийн үндэсний комиссын гишүүн нэр дэвшигч 1984 онд Ховд аймагт төрсэн 36 настай эрэгтэй өвөлд эхнэр 3 хүүхдтэй хамт амьдардаг. 1992-2002 онд Ховд аймгийн Жаргалан цумын 2 дугаар дунд сургууль 2003-2007 онд Монгол Улсын Цагдаа Академийн академик эрх зүйч мэргэжлээр төгссөн. 2007-2009 онд Монгол Улсын Цагдаа Академид хууль зүйн магистр 2016 онд Монгол Бүгднайн Солонгос улсын Кёнгё их сургуульд хууль зүйн докторийн зэргийг тус тус хамгаалсан. Ажилласан байдал 2002-2003 онд Ховд аймгийн Цагдаагийн хэлтсийн хэвжүрмийн цагдаагаар 2007-2008 онд Цагдаа Академийн Цагдаагийн анхан шатны сургуулийн төвд багшаар 2008-2011 онд Цагдаагийн сургуульд эрүүгийн эрхцүү криминологийн тэнхимд багшаар 2011-2013 онд Дотоод тэргийн их сургуульд эрүүгийн эрхцүү тэнхимийн ахлах багшаар 2013-2016 онд Бүгднайрамт Солонгос улсын Кёнгё их сургуульд гэмт явдал судлалын төвийн ахлах судлаачаар 2016-2017 онд хууль сахиулгын их сургуульд эрдэм шинжилгээ инновацийн газрын цагдаа судлалын төвд эрхлэгчээр 2017-2019 онд хууль сахиулах их сургуульд эрүүгийн эрхцүү криминологийн тэнхимийн эрхлэгчээр 2019 оноос одоо хүртэл Дотоод тэргийн их сургуульд эрүүгийн эрхцүү криминологийн тэнхимийн эрхлэгчээр тус тус ажиллаж байна. Ийм одоо 5 нэр дэвшигчийг Монгол Улсын Хүний Эрхийн Үндэсний комиссын одоо 5 оронтон дээр нэр дэвшүүлж та бүхэнд танилцуулж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.